Эротик үйлдэг. Ахин мэдрэхийг хүссэн хүсэл минь. Төгсгөлийн 3 дугаар хэсэг. Чингүн болон түүний найзууд намайг зэрэг эдэлсэн тэр оройноос хойш ахин би тэдэнтэй уулзаагүй сар шахан болжээ. Бидэнд ер нь уулзах боломж олдоагүй болохоор ингэж утсан бизээ. Манай нөхөр хэдийн хангалуун амьдардаг ч гэсэн харагддаг өвчин тул өдөр бүр намайг хянана. Чингүн бид хоёрч дунд нь хэд хэдэн удаа уулзсан ч зөвхөн цайны цаг гардаг учраас хангалтгүй санагддаг байлаа. Тэр групп секс юур санаанаас гарахгүй сэтгэлийг минь гिचгдэнэ. Тэр өдрөөс хойш Чингүн хүртэл хангалтгүй мэт санагдана. Үүнийг Чингүнч анзаарч байлаа. Энэ хүслээ дарсаар зунж дуусаж намрын шаргал өдрүүд айсан. Гэтэл нэг өдөр нөхөр маань гадагшаа томилтоор явхаар болж надад маш том боломж гарлаа. Харамсалтай нь Чингүнд үннээ хэлж хүслээ биелүүлэх нь юу л бол. Үүнийг ойлголон хэлэхэд надад амаргүйч тэр дорхоноо л ойлгоно гэдэгт би итгэлтэй байв. Би түүнлүү чат бичэн нөхөр өнөөдөр томилтоор явна. Тийм үү? Ойлоод том боломж гарлаа да. Надад төлөөлгөө бэ. Ямар? Ирэхээр мэдэрээ. Манай дорой олцох уу? Айгаад байна. Чам таалагдана. Чи надад итгэхгүй байгаа юм уу? Үгүй л дээ. Тэгвэл өөрийгөө сайн бэлдээ тэрээрээ. Чамд том бэлэг байх шүү. Эсэр бидний чат дууслаа. Би өдрийн турш ягаад ч юм маш ихээр догтлож өнгөрөх залуус бүр гой харагдан сэрэлмэл хөдлөн. Хурдхан ажлаа дуусгаад гэрлүүгээ яарав. Өөрийгөө хамгийн сайхнаар гоёхыг хүслээ. Энэ удаад би маш их бэлтгэлтэй байхаар шийдэв. Салтааныхаа үсийг цэвэрхэн гэгчэн хусгад миний өтрөө яг л нэл хөөхтэй шиг толгор болбрайхан боллоо. Усаж бэлдсэн өдрөөн дэгүрэ зөөлхөн гулгуулан элхэд би өөрийгөө өдөөж орхих нь тэрээ. Өнөөдрийн таашгүй үйл явдлыг дотроо төсөөлөхөд миний доторх тачаал догдлол хоёр маань дээцэгтэй хүрв. Өөрөөч мэдлгүй багхан тачаадсан дуу гарган доодуруула ажуухан хацлав. Тэмээ, би ийм сайхан секс хийхэд хүсэж байна. Гэнэт би цаг руу харан Чингүний гэрхээс өмнө сайтар бэлтгэхээр ажилдаа эргэн орлоо. Энэ удаач урдын адил бэлгүүчгүй хийх байхаа гэж таамаглаад өөрийн арын нүхийг цэвэрлэхээр шийдэв. Чингүн ганцаараа байсан ч мөн л энэ нүхийг ашиглах учраас сайтар бургуй тавьж арын нүхээ цэвэрлэв. Бургуй тавьсан ч дотрын юм сайтар цэвэрлээгүй санагдаж шуршуурынхаа толгойг авч нарийнхан хэсгийг нь аван анаал руугаа чиглээ. Ус багхан гожуулаад арын нүхрүүгээ бүлэн ус цодгуулав. Муугүй мэдрэмч шүү. Гэхдээ би арай ядан тисэж байлаа. Гэдэс багхан тавааж ирэхэд түүнийгээ сугаллаа. Би ч амаа даран чарлах үед бүгснээс минь ус оргилон гарлаа. Арын нүхнээс минь урсан гарах ус миний доторх бүхий л бохир зүйлтэй цуг гадагшлаа. Би байдаг чадлаараа дүүлж салгалан чичирлээ. Одоо ч бүгд жинхнээсээ цэвэрлэгдсэн бололтой. Өөрийгөө арчин цэвэрлээд хувцлахаар шийдэн дүүшнэс гарлаа. Би ч гадаа төрхөндөө анхаарлаа хандуулж өөртөө тохирсон секси татуур хувц шилэн татуурхтай дэрко гэдл намайг нүцгэлэхэд сайхан харагдахаар бие чимлээ. Талинд өөрийнхөө биеийг шинжин хэсэг зогсов. Загвар өмсөгч биш гэлээ. Өөрийнхөө насанд бол залуухан харагдах сайхан биетэй шүү. Хэмээн өөрийгөө урамшуулав. Тэр нь ч үнэ. Бэлтгэлээ хэдийн дуусгаж, уруулаа часуулаанаар бодох зур Чингүн залгаж гэрийн хатаа байгаагаа дуулглаа. Би ч гадуур хувцас цуваа өглөн гадагшаа гарахад тэр машиндаа хүлэн суув.
Түүний машин цуухад тэр над руу шунлын хүслээр харна. Намайг ширтэх тусам өөртөө ихтэлтэй болж байлаа. Бид тэдний гэрийн зүг давхлаа. Тэр машин цуусан цагаас эхлэн миний салтан завсраар гараан хийн намайг оролдон өдөөж явна. Тэдний гадаа ирэхэд зүрх минь улам хүчтэй цоглож салтан дотор минь нойт оргино. Жингүн гэрийнхээ хаалгыг нээж намайг шууд унтлагын өрөө рүү дагуулан орлоо. Энэхэн үед цаг хугацаа зогссон мэт л байлаа. Өрөөний хаалга нээгдэхэд үдгэн романтик гэрэл, намуухан жаазай, гоёмсог үнэртэйлаа. Ирчүүдийн нууцхан хүслийн шингэний үнэр хамар өөд цоргоно. Энэ бол үнэхээр сайхан гинтийн бэлэг байлаа. Би сандарсандаа хідэн хүн байгааг ч анзаарсангүй. Чингүү намайг хөдлөн орны өмнө зогсоогоод жихэнд минь таалагдж байна. Гэхдэн би гайхсан царайтай толгой тоглоо. Би хэдий групп секс хүссэн ч энэ удаад тэдний тоо нэмэгдсэн байв. Чингүүч гэсэн надад хангалттай сайхан залуусыг цуглуулсан байлаа. Тэд бүгд дотор өмддөг намайг ширтэн зогсно. Харин чингүү намайг тойрон эргэлдэн миний цувыг тайлж, намайг инхрилж эхлэв. Надад болж буй үйл явц яг л диважин дотсон мэт гайхалтай мэдрэмжийг дагуулна. Тэр миний урд ирж, шуналтайгаар уруулын минь озон үнсэлцэж, задгай ингэртэй цамцны давжийг нэг нэгээр нь тайлна. Үсэл минь оргилж, дотор шатаж байсан ч, түүний үйлдэл бүрийг ажиглан, өөрийнхөө биеийг үхэлтэй мэтэл тоглуулна. Би яг л хөшөө мэт алцан зогсон тэрний хийсэн үйлдэл бүр намайг догтлуулан анхудаа сексдэж би охин шиг л гэнэ. Тэр намайг бүрэн тайчжээ. Би бараг л нүцгэрч. Би шилэн дэрко өндөр эсгээд хоёр тоол үлдв. Бидний ангиллыг харан зогсох залуус эргэтнүүдэ оролдон харагдав. Жингүү намайг өдөөж дууссан бололтой сандал руу очин хөлөө очин суугаад тамих асан. За залуусаа. Одоо та нарын ээлж. Гэхэд нөгөө хэд бүгд дотоож тайлав. Хэд орны өмнө зогсож байсан над руу ойртон тал талаас үнсэн шимж байлаа. Тэдний гар бол хаасайгүй хисэн тэнүүчлэнэ. Амсгамын дээр гарч залуусын өдөлд таалагдж байлаа. Харалтсан уруул болгонтай хилээ оруулан үнсэлцэж, тэдний ихрээлэлд үнж мэтэл эрхэлсээр байв. Төдөлгүй тэдний өмнө сөхрөн сууж эрхтэн болгоныг хэжээнгүлэн хөөхн. Бараг л дэлбэрэх шахсан бэлэг эрхтнүүд миний өөдөөс харан оцолцож байлаа. Ийм олон эрхтэн хөвчөрсөн байхыг харах бүрд дотор хүсэл тачаалаар оргилж байв. Тэсвхгүй орон дээр үсэрч дотоож тален дээш гарч хэвдэн салтайгаа байдгаараа дэлгэн алив залуусаа би хэдийн норж дэлэн болсон хийгээч гэсээр хэлүүгээ оролдоно. Би тэдний нэгийгч танихгүй. Надад бол хамтлаа салтайг минь эдлэж явал боллоо гэсэн бодол төрнө. Анх ажил дээрээ групцнээс хойш ахин ийм секс хийгээгүй лээ. Энэ шүн би хандлаа чөлөөтэй идэлүүлэхийг л хүснэ. Миний хүсэл улам бүр нэмэгдэж, ганцхан эр хүний эрхтэн хангалтгүй болжээ. Энэ сайхан залуусын урд бүх нүхээ дэлгэн хэвтэхэд алны минь өмнө нэг залуу сүхрэн сов. Гэнэт миний сахилгагүй зан хөдлөж, түүнийг болиулаад залууст хандан. За за залуусаа, бид чинь танилцаагүй юм биш үү? Гэсээр босон тэдний голд зогслоо. Нүцгэн залуус бүгд гайхан чингүн лүү эргэн харлаа. Залуусаа, хүсгүйхээ хүслийг биелүүлээ. Гэсээр тамхиас орлоо. Би ч тэдний өмнө янагхан байдалтай зогсон залуусын харцыг унагна. Хажууд байсан залуугийн эрэхтэн барин атхаж, өмнө нь сүхрэн суугаад, намайг Аруна гэдэг чамайг гэсээр залуугийн бовыг амандаа хэлээ. Билгүн,
гэсээр толгоогоо хоош гэдэлхэн. Чиних бүдүүн бас сайхан амтлаг юм аа. Гэсээр дээш долон амандаа буцаан хэв. Энэ үед миний баруун талаас өөр нэгэн эрэгтэн нүүрлөө минь дөхөв. Бээж амнаасаа бэлгүүний эрэгтэн салган гараараа саасаар ирсэн залуугийн өөд харан инээмсэглэв. Тэрч дөхөн ирэхэд хин бэлээ гэсээр амаангаан эрэгтэнг нь хөхөв. Намайг саруул гэдэг. Миний хэр байна? Хагас нь ороход толж байна шүү. Миний өтрийг цолч хуй дээ гэж айлгуутахан хэлсээр эрэгтнийхэн толгойг өмхөн авлаа. Бэлгүүн саруул хоёрын эрэгтэнг ээжлэн хөксөөр эргэн харахад дахин өөр нэг танил эрэгтэн харагдана. Дээш харахад танил царай тэр бол өмнө нь намайг эдлэж байсан авраг том эрэгтэн байлаа. Сайн ярина. Урд нь учирсан байхаа. Намайг мөнгө мэдг. Одоо танил эрэгтэн амталтаа. Сайхан. Энэ чинь намайг анх задлах шахсан гайхаш шүү дээ гэсээр шуналтай өмхөн авлаа. Одоо нэг эрэгтэн үлдсэн байгаа даа гэж бодон аманда багтаж чадсан эрэгтнээ өмхөнгөө үлдсэн ганц залууга наашир гэж дуудлаа. Тэр дөхөн ирэхэд бас л өмнө нь учирж байсан боожгой. Бас л аврах гэд. Амнаасаа эрэгтнээ гаргаад за танил минь нэрээ хэлээч. Зэно анха гэсээр тааламжтай нарахгүй царай гаргалаа. Түүний эрэгтэн аманда багтаах нь битгий хэл гараараа атгахад хэцүү байлаа. Одоо чингүүн л ганцаараа үлдэн бидний харан суусаар лээ. Бич тэдний өмнө өвдөглөн суун ээлжлэн эрэгтэн нь амандаа хийн хоёр гараараа атган нааш чааш саан. Тэд хоолоороо гулгуулан хийсээр. Тэдгээр эрэгтнүүд бүгд өөр өөр хэлбэртэй бас ижил тэнцүү хэмжээтэй байх нь надад үнэхээр таалагдж байна. Энэ том эрэгтнүүдийг чингүүн хаанаас олдог байна? Энэ шүн харамсахааргүй өнгөрөх нь дээ. Манай дөрвөн эрэгтэн өндийн боссоор миний аманд багтаха болов. Өвдөглөн суусан би гинэд болж чингүүн лүү шуналтайгаар харсаар дөрвөн хөллөн мөлхөн очлоо. Сандал дээр хаан шиг суусан чингүүний эрэгтэн амрууга хийн саасаар мөн л босголоо. Одоо ч таван залуугийн эрэгтэн бүгд л гантайн босож үзүүрээс нь хүслийн шингэн гялтаан үзэгдэнэ. Миний алнаас баргал хүслийн шингэн дуслах нь холгүй байв. Чингүн өстөн хойш гэдэлгэн амруу хуруунуудаа хийн ангайлав. Би ч шууд тажаадан эмэг чиншгэл хилээ гарган томхон ангайхад тэр шууд амруу нулимлаа. Би ч шууд амталж дахин ангайв. Хойноос минь хэн нэгэн өгзөг рүү тас хэтэл алгадлаа. Ах гэж ойрлоход дахин хойноос минь ал руу маш хүчтэй алгадахад би доошо шингэнээ асгаруулав. Чингүн босож намайг гар дээрээ өргөн орлуу шидэв. Би галзуурсан янхан шиг шууд алцаага дэлгэн за залуусаа одоо салтайг минь задартал минь шаагадаг. Энэ бүхнийг харсан залуус над дээр аваарлаа. Баруун талд саруул харин зүүн талд бэлгүүний эрэгтэн харагдана. Би шууд л тэдний эрэгтэн гараараа салаа. Харин чингүн дээшээ харан хөвцөн намайг огцом алцайлган миний өтрөнд хилээ оруулан долоо. Би аманда эрэгтэнтэйч багхан гинэн. Миний ам, гар маань завгүй хөдөлсөөр эрэгтэн бүрийг ээлжлэн ээлж таалан залуус бүрт үрт ажиллахыг хичээ. Чингүү миний хилүүг эдэх шахам доор ажилсна. Залуус надад эрэгтний хөвгөлөх зуура гар нь хаасайгүй тэнэвчлэн хоёр хөхийг минь өвдөцлөн базлна. Гэхдээ л гайхалтай. Энхэн хорон мөч бүрийг алдалгүй мэдэрмээр. Гүн бүрийн үйлдэлүүд нь өөр өөрч бүгд нийлэн холилдохоор
хаанаас ч үүнийг олж амссамгүй тэм нэгэн мэдрэмж цээжинд оргилно. Чингүн чангалттай миний доотхыг норгожээ. Хөгийг минь өвдгөн бацлах залуус, доод нүхийг чиглэн норгох чингүн, амтлаг сайхан залуусын эргэтэн. Хэзээч төсөөлж байгаагүй гайхалтай секс. Би яг л порно жүжигчин болсон мэт санагдаж байлаа. Чингүн босход залуус даган бослоо. Ганцаараа орон дээр хөвтөх би өөрийгөө оролдон тачаадж битгий цогсолтой гууж байна. Бэлгүн орон дээр дээш харан намайг дээрээ гаргахыг хүслээ. Би тэрний дээр үсрэн гараад буруугаа шүлсдэн алаа нарглоо. Боссон бовийг барьсаар өөрийнх рүүгээ чиххээр оролдов. Миний нөхрийнх жижигхэн болохоор торлгүй ордог. Харин энэ эргэтнүүд ороход хэцүүл байх болов уу? Тэр шүнээс хойш том эргэтэндээ уулзаагүй миний ал агшсан бололтой. Би ч оролдон байж оруулав. Яй, бэлгүүнийх айтаахан бүдүүнэд болохоор миний салтайг бүглээр нь дэлгэнэ. Би ч доош суух болгондоо генсар бүгдийг нь багтааж орхлоо. Бөгсөөд займчулан хөдөлсөр чөлөөтэй холгох мөчөд би тачаадан геншин. Алуу одоо энэ нөхрөө зэрэгцүүлэж хийч гэсээр бөгснийхээ нүхийг буруугаараа оролдлоо. Үүнийг харсан сарвал эргэтнээ барьсаар анаал руу хийхээр нүхрүү минь ойртуулав. Би доош тонгоон бэлгүүний цэнчин наалдан бөгсөн биеэ суллаа. Тэр ажуухнаар зүтгүүлв. Энэ удаа торолгүй гулгаад орв. Би жарын нүхээ сайдар бэлдсэн учир өвдөлт бага мэдрэгдэнэ. Тэр гулсуулсаар бүр маш хол эцин цэгт тулсан мэт болов. Би уулга алдсаар ах гайхалтай гэсээр зөөлхөн хөдлөн тачаадна. Тэдэнтэй анх удаа учирч байгаа болохоор надад шинэ мэдрэмж өгнө. Би садар гэчэн шиг л ямар сайхан юм бэ? Хүчтэй бүлээт өгөөч. Эсэр гурулаа хурдаа нэмэн орд ачгнуулсаар байлаа. Нэг л мэтгэд хоёр талд минь мөнгөн анх хоёр байх нь тэрэ. Бич тэдний эргэтэн хараад шууд л атхан аваад ээлжлэн хөөхнө. Ингээд бов багтаж болох бүх нөх завгүй ажил. Гэнэт чингүү хөвгөлж байгаа хоёр залуугийн голоор чихэд ороод ирлээ. Түүний эрэгтэн гозолзон амруу орхон тэр. Миний толгоноос барин хоолоороо гулгуулн тулгахад би хамаг бие хавчин барьлаа. Энэ үед миний дотор орших эрэгтнүүдийг давхар авчих нь улам илүү мэдрэгдэх шиг. Би энэ сайхан зүйлээс хизээч болж чадахгүй. Энэ байрлалаар гурван эрэгтэн ээжлэн хөөхөж хоёр гараараа зэрэгцүүлэн саана. Харин доод хоёр нүхийг минь зэрэгцүүлэн шаана. Би олон залуусын голд уурын зүтгүүр шиг л ажиллана. Ингэсээр бич урдны адилаар алнаасаа сарвуулын эрэгтэн сугартлан тавьж шингэнээ асгаруллаа. Сарвуулын дээр салгалан чичирч түүний давсган дээр шээсээ савруулан асгав. Гэтэл тэр уцаан хийж дахин дороос минь хөдөллөө. Хэсэг хугацаа өнгөрөхөд би юу ч санахааргүй болтлоо дахин сатруулан тавилаа. Харин залуусын хувьд зөвхөн эхлэл байсан юм. Одоо тэр байрлалаа өөрчлөхөөр шийдсэн бололтой миний гурван агуунаас эргэтнүүдээ суглан намайг басглоо. Удалгүй анхаа орон дээр хэвтэн эргэтнээ гоцолцолно. Би ч хойш харан түүний эргэтэн анусроогоо чихэн оруулаад хамаг хүчээрээ дээш доош бөхсөөс авчулан хөдлөнө. Анхаагийн эргэтэн миний бөхс бүхлээр нь өмхөн авч залгана. Харин үлдсэн залуус миний өдөөс харан намайг яаж тачаадан орлохыг шанжин зогссоор. Залуусын шуналтай харц намайг галзуурулж би анхаагийн дээрээс хөдөлсөөр нэг л мэтгэд би залуусын өмнө хүчтэй тавилаа. Гэхдээ зүгээрчнийг тавьсангүй. Тэдний өдөөс хамаг шээсээ усан оргилуур мэт цайгуулан
өөрөөч орооч тэр усалж орхов. Би анхаагийн дээр салгалан чичирч байх зур мөнгөн миний нэг хүлийг алцаалган эргэтний ал руу минь чиглэв. Анх учрахад зовж орсон бол одооч шууд булган эцэст нь толно. Учирч тассан хоёр эрэгтэн амттайхан ч таашаалыг надад өгч байлаа. Тэдний хөдөлгөн зэрэгцүүлэн бүлэх эрэгтнүүд надад хормын зур өчнөн дур ханалтыг бэлгэлэх нь тэр. Би мөнгөний хүзүүнээс нь татаж озон үнсээд миний алруу минь давхарлуулаа чагаач гэв. Үүнийг сонссон мөнгөн эрэгтнээ сугаллаа. Харин хойноос минь намайг тулж байгаа анхаа анууснаас эрэгтнээ гаргаж зөрүүлэн минийх рүү гулгуулан хийв. Үүнийг хүлээж байсан мөнгөн эрэгтнээ алруу минь давхарлуулан чиглэв. Ямар ч өвдөлт мэдэрсэнгүй, харин ч өдрийн минь хан боломжтой хэрээр сунаж тэднийг хүлээн авахын нэн таатай. Бид гурвын эрэгтнүүд шал шалхийн дуугарч байлаа. Миний дотор хоёр эрэгтэн задлах шахам тонгочих бүрд би хоолоо мэдэн бархирна. Намайг ажих залууст хандан хин нэгний энэ чарлаж байгаа нөхрөө эрэгтний чихэж би маш хүсэж байна гэхэд бэлгүүн саруул хоёр дөхөн ирлээ. Би ч бошуухан шиг нэгийг нь өмхөн авч нөгөөг нь гартаа атгав. Доор бол хоёр авраг эрэгтэн минийхийг хайр наргүй балбан цохино. Анхаа мөнгөн хоёрын эрэгтэн хамтдаа бүлэг хүрт би дуалдан генсар аманда хоёр эрэгтэн ээлжлэн чихнэ. Царуул тавих төгсөн бололтой амьсгаан түрэгсэн хойш гэдэлээ. Би ч амаа тасан ангаалгаад бүх хүрийн шингэнийг амтлахыг хүснэ. Тэр тавих үедээ миний аманд бооч чихэн бүх цагаан жүсээ зүтглээ. Би залгих гэж ярсангүй аманда хадгалан зүүн тиш харахад бэлхүү мөн л бовоо саасаар амийг минь ангайлгав. Амар дүрэн цагаан шингэнтэй би ангаан тосход тэр утсан ч үгүй цаагуулн нүрэлүү цацхан тэрээ. Одоо л тэр хоёрын холилдсан шингэн залган амтлав. Залуус үүнийг харан инээлдэв. Дээд урул маань үрийн шингэн амтлаж байх зур минийхийг эдлэх залуус зэрэгцэн цогсоор мөн л доод цаванд минь өөрсдийн шингэнээ эвлсээр минийхийг дүүргэв. Би ч дээд доод уруулаараа тэдний шингэн амтлахад надад яг л бузрын гичин шиг санагдсан ч надад ингэхэн таалагдаж байлаа. Үндийн босож орносо буун алцан явган суулаа. Энэ үед залуусын нэг нь миний салтаандор хундаг тавив. Салтаанд минь үлдсэн үрийн шингэн хундаг руу юулхийг шаардлаа. Би дүүлж эхлэхэд доош порпорхийн цагаан шингэн урсан аягар руу асгарав. Бич бүгд гарсан гэж найдаа гэж хэлээд хундагыг аван тэдэнд харуулхад чингүн хундаганд улаан дарс нэмж хэв. Одоо надхаа уугаарай. Чиний урамшуулал гэсээр өөртөө пэ балган амс хэв. Өөрийн минь шингэн залуусын үрийн шингэн дарсны үнэр хамар цоргон үнэртэн. Би хилээ гозолзуулан айлгүйцээр үүнийг амтлан цангаагаа тайлав. Одоо чингүний амтанд жүс хэрэгтэй байна гэсээр түүний өмнө өвдөглөн цанцаан суухад за янхан өнөө шин чамаг хангалттай идэлг болно гэлээ. Тэр намайг үстэн чирж орны буланд алцайлган доош харуулан хөвтөлөв. Би ч түүний гичин шиг гарын аясаар нь даган хөдлөн. Тэр эрэгтний аанус руу хүч түлхэн чихэж орхив. Би чарлан орны давг атхан гинэн. Түүний хүчтэй бүлэх бүрд доод хуралцсан шингэн гадагшлаж байгаа мэт болно. Би үүнээс цааш тэсэхгүй гэдгээ ойлгосон ч түүнийгээ хавцсаар л байлаа. Гэдэл чингүн үснээс атган хойш гэдэлгэн маш хүчтэй бүксрүү мөн бүлэхэд аланд минь хуралцсан шингэн сад тавихан тэрээ. Орны булан бүхэлд нь оргсон байв. Орилон чарлан
салганан чичирсээр тавилаа. Хөлмийн салгалахад чингүүн тоосон шинжгүй цогсоор хошног дотор шингэнэ асгаруулав. Би орон дээр тэрийн амгүй мэт алцсан шингэнэ гойжуулан хевтэн үлдлээ. ертөнцөөс тасарч ухаамын орж гарна. Тэд надад амралт өгөхөөр шийдсэн бололтой бүгд тамих хасан хев тулгун ууж инээж ярилцсан. Би амсхаавн. Гайхалтай залуусаа миний доод хоёр нүх минь хавдсан бололтой. Гэсээр би босон тамих авахд хажуунаас сарвал гал асааж өгөв. Бид хэсэгхэн амарч ярилцсан суусаар үргэлжлүүлэн хийхэр болов. Тэд энэ удаад над дээр ээлжлэн цуврын хийхээр тохирлоо. Залуус болгон өөр өөр мэдрэмж таашаалыг өгч намайг олдтон жаргаасаар байлаа. Тэдний дур хүсэл хизээж бурахгүй бололтой. Хэн нэгэн дөнгөжл нөхрөөмийн шингэнээ цацруулж дуусмагц нөгөөдөл нь намайг өндөлгөлгүй дараа давхан таалагдж байлаа. Дуусшгүй үргэлжлэх секс цува. Миний ал анус маань үрийн шингэнээр дүүрлээ. Бараг л миний хоёр нүхнээс үрийн шингэн цаган асгарна. Ал анус минь тавьж дуусмагцаа шингэнээ цэвэрлүүлэхээр тэд ирнэ. Тэдний эрэхтэн цав цагаан болсоор ирнэ. Түүнийг нь намтлахад залуусын үрийн шингэн холилтон амтагдана. Үрийн гэгээ цайтал таван залуугийн дор тачаатан гэн саарл. Тэд надад ямар ч зав өгөлгүй ал ам анус хурвыг ээлжлэн бүлнэ. Бидний ажлын талбар болох орны давуу миний хүслийн шингэн тэдний үрийн шингэнтэй холилдон ирээн цохор болсон байв. Өглөө болоход залуусын эрэгтэн хөвчрхөөргүй болтлоо намайг эдэлжээ. Миний алцаач мөн адил хавдтлаа хийлгүүлжээ. Гэхдээ би зогсохыг хүссэнгүй. Дахиад гуйж байна. Би хүсээд байна. Гэхэд анхаа болсон. Надад нэг санаа байна. Наш. Гэд орон дээр дөрвөн хөллөөлөн цээжийг минь орон дээр нан боцойлгоо. Би ч тачаадан эрэхтэнгээ хурдан хийхийг л хүссэн ч тэр тэгсэнгүй тос аван миний салтаа бүхэлд нь тасаллаа. Надад бүр ч их таатай санагдаж хавдсан байсан хилүүн дээр анхаагийн гар зөөлөн илэхэд би түүний өөдөөс улмал оцон тачаадж байлаа. Миний хоолой минь шүнжэнгөө чарлсан болохоор ямар ч тэнхэлгүй болжээ. Би минь хүртэл дахин хийх тэнхэлгүй болов. Ухаан ороход нар хэдийнэ дээр мандсан байв. Хамаг биемийн булгарчээ. Хажуу чингүүн ганцаараа хевтэн нам унтаж байлаа. Би чимээгүйхэн болсон хувцаа хав. Миний хувцас энд тэндгүй. Арайхийн хамаг хувцаа олсон ч харин дотоож олсонгүй. Бичнээ хайсан ч олсонгүй. Ийхүү чингүүнийг сэрхээс өмнө чимээгүйхэн гарахыг хүссэн тул дотоож орхиод тэднийхээс гарлаа. Гадаа гудамжинд аль хэдийнэ хүмүүс холхон хөдөлгөн оржээ. Гэртээ хурдхан шиг харахыг л хүснэ. Гудамжаар алхан явхад доогуур минь салхисэвэлзэн миний эрхтэнг сэнгэнүүлнэ. Надад алхан явхад үнэхээр хэцүү байлаа. Учир нь шүнжэнгөө идлүүлсэн нандин минь хавдсан, дээрээс нь бие маань нэлээд хүндэр болсон байлаа. Би ч гэртээ харж шууд л орлуугаа гултхийн унлаа. Үнэхээр их ядарч. Усанд орохч тэнхэлгүй хөвтөгтэй нөгөө залуусын үрийн шингэний үнэр надаас үнэртэж байв. Би тэдний үнэрийг хэсэгтээ өөртөө хадгалахыг хүсэн гараа явалтал эрэхтэн минь хөөж пимбин хавдсан байлаа. Нөхөр минь хизээ эрхлээ хэмээн бодсоор нойрондоо дарагдан нам унтлаа. Төгсөв.